Мон Полимет компани гүйцэтгэх зорилгын гэдэг. За манай Мон Полимет компани 1992 онд байгуулагдсан. Байгуулагдсанаас хойш нэлээд олон төслүүдийг одоо хэрэгжүүллээ. Үүний нэг нь одоо тасан гэд энэ тасангийн үйлдвэр дээр үйл ажиллагаа өнөө хүртэл ингэ явуулж байгаа. Энэ төсөл маань ингээд 20 жил болж байна. Тэгэд энэ маань бас Монголын ард төмөнд дээрээс нь Монгол улсад одоо хэрэгцээтэй ийм одоо үйлдвэрлэл басан гэж бид нар одоо үздэг. Хуучин бол бид мэдээж Монгол улс бол ер нь бол Орсын техникүүд нөгөө Т-130, Т-100 хайв гэдэг ийм бульдозерууд, экскенууд ингээд ашигладаг байсан. Тэгээд ч ер нь бол энэ хөрс суулалт бол зарим газраа нэлээ өндөр байсан. Тэр Т-100, Т-130, Т-170 гэсэн энэ техникүүд бол бас хүч хүрэхгүй ийм юмнууд бол гарч ирчихсэн. Тийм учраас бид нар бол өндөр хүчин чадалтай техникүүдийг бол авсан. Тэгээд энэ дотор бол ер нь бульдозер ялангуяа катинг бульдозер бол тийм хүчин чадал өндөртэй байдгийн. Манайхан бульдозерыг их яадаг юм ба нэг төргүй тавьдаг юм бэ. Бульдозерыг яг бульдозерчд юм өнөөдөр юм ихтэй байгаа юм бэ тийм. Ялангуяа нөхөн сэргээлтэнд бол хамгийн их ашиглагдах техник бол бульдозер гэдэг байхгүй. Тийм учраас энэ ер нь юм олон юм ингэж хийж чаддаг. Тийм энэ тийм учраас бид нар энэ бульдозерт хамгийн одоо ач холбогдол өгдөг. Ер нь бол тийм. Манай анх компани одоо 99 онд кати нөгөө техникүүд аваад одоо манай компани чинь авсан анхны тэр техник нь одоо хүртэл ашиглагдаад бид эд чинь үйлдвэр юунда ашиглагдаад одоо хүртэл ингээд явж байгаа. Тий. Манайх одоо нийт кати 12 техниктэй байна. 12 техникээс 5 нь кати болдод байгаа. Анхны авсан машин нөгөө 9 ширхэг багц авсан. Тэр цагаас хойш одоо 2 дэта бульдозер нь бол одоо болтол ажиллаж байна. 20 жил ажиллаж байна гэсэн үг. Кат бульдозер бол ер нь бол бус бульдозеруудыг бодвол одоо энэ олон жилийн хугацаанд би ажиллаж байгаа тасар үйлчилгээ хийж байгаагийн хувьд хөдөлгүүр болон явх ханг трансмисс тал эдгээр нь бол ер нь бол арай илүү чанартай л гэж би бол хувьдаа дүгнэв. Одоо өөрөөр хэлбэл хүчин чадал өндөртэй учраас хурдтай хүчин чадалтай учраас бол тэр ажлыг бол маш ингээд нэг богино хугацаанд хийчихдэг байхгүй юу. Тэгээд маневр маш сайтай. Маневрын чадлал бол маш өндөртэй байдгийг штэ. Ийм юмнуудтай учраас ер нь бид нар бол катинг техникийг авдаг штэ. Ер нь бол тий. Т-8 бульдозер нь бол ер нь өнгийн шуурхаа, ажлын бүтээмж өндөртэй, маневр сайтай. Операторын тэгээд харах үзэг сайн. 180 градус бүх юм ханд чадна. Давуу талууд их байгаад та. Тэгээд бүх юм электрон дэлгэсэн дээр ханд чинь, тосны төвшингүүдөө бүгдийг ханд чинь. Химэл тагуул станцаар үйл ажиллагаа хийн чинь тийм давуу талууд зөндөө байгаа л да. Тэгээд энэ түрүүний хэлсэн шиг л ер нь бол ингээд бульдозер гэдэг бол одоо уул уурхаан олборлолт ч биш ер нь одоо сүүлийн үедэр нь бүхэл юмд хэрэглэгдэж байна. Одоо олборлолтоос гадна миний түрүүний хэлсэн нөхөн сэргээл дээрээс нь одоо тэгэл зам, тээвэр ерөөсөө бүхэл юмд бульдозер бас энэ замын ажилд тий ийм бүхэл юмд энэ юу бульдозер бол айгүй хэрэглэгддэг. Мэдээж Caterpillar фермер бол дэлгэц тэргүүлэгч фермер. Мэдээж Д8R бульдозер бол ангил дундаа 81 хамгийн бага зардлаар хамгийн өндөр ашигтай үр өгтэйтэй ажил хийдэг бульдозер бол Д8 бульдозер. Өөрсдөө ч тэр кат та дуртай. За тэгээд дээрэс нь одоо бидний нэг сүлийн нэлен дээр үед ингээ нэлен хэдэн жил ажилтсан ажилчт маань ялангуяа бульдозерчт маань одоо ингээд 8 бульдозертэй айгуу дуртай шүү. Бид нар тэгэл катыг л сонгодог.